자, 세호 드려마. 오늘 다니엠들을 내리 보르카니 리구슬 보르카니 함갈트 아마라마갈랑 두른 백볼토가 오늘 소르갈틴 옥스 네엠뚜가르 굴데 니게스 아롱 조르가 후르텔 함트 소르스가 네엠뚜가르 굴데긴 오래 엠스갈만 아고라그만 아래 으르베나 돌라뚜가르 굴데게르스 빛 사타르 임 양항 임에세 볼검실르 쿠퉁 힘에 소르슨 슈데 Харин 8 дугаар бүлэг рүү орох юм бол дахиад мэргэн ухаан, эрүүл саруул ухаан талаараа цугалчлан ирж байгаа. Мэргэн ухаан нь 10 хуруу тэгш ихнэр буюу давуу төлөвтэй имээрээ илэрхийлдэг. Эсрэгээрээ сатар им, янхан им гэх юм бол мөн ах байдалыг илэрхийлж байгаа юм. Тэгээд сургаалтын үгсэн маань сатар им буюу 10 хуруу тэгш ихнэр энэ хоёрыг харьцуулан ирж байгаа. Сургаалтын үгсийн хамгийн сүүлийн бүлэг 31 дээрээ 10 хуруу тэгш их нэрийн талаар даруй төлөвтэй эмийн тухай ирж байгаа байхгүй юу? Тэгэд 10 хуруу тэгш их нэр маань бидний экч, бидний дутм экч шиг ирж байгаа. Бидний мэрэг ухааны замаараа өөдрөдж байгаа эмэгтэй хэмээн тайлбарж байгаа. Тийм учраас сатар эмийг, янхан эмийг зүгээр бидний сатар самун талдараа уруу татж байгаа зүйлээсээ илүү бурхаанаас хөлдүүлж байгаа ямар нэгэн хүч хэмээн ойлгох хэрэгтэй юм. Илчлэлт ном дээр тэр тухай ярьж байгаа шүү дээ, тийм ээ. Сатар имийн энэ ертөнц чинь өөрлөгч, өөрсдөрч тахины хэлэг бол араатантай хамт нийлээ итгэгчдийг хавчилдаг, итгэгчдийг уруу татдаг. Тэгээд итгэгчид эцний замаараа явхдаа саад хийдэг эцний эсрэг ямар нэгэн мууирийн сүнсний хүч нойрхол гэд хийлэх болно. Садар им хүмүүсийг уруу татж байгаа шиг мэрэгэн ухаанч хүмүүсөр хандаж дууддаг, урддаг. Бурхан таныг мэрэг ухаанаараа уулардахыг хүсдэг. Тийм учраас бидэнд сонголт хэрэгтэй юм. Садар имийг дагаад явах уу эсвэл 10 хуруу тэгш их нэрийг дагаад явах уу? Даруй төлөвтэй имийг дагаад явах уу гэсэн сонголтыг хийх хэрэгтэй юм. За, өнөөдөр 1-16 ишрэлийг харах юм бол хэдэн бүлгэрээ хуваах боломжтой юм. Эхлээд 1-3 хүртэл мэрэг ухааны дуудлага, урдлаг талаар ярьж байна. 1-5 хүртэл дараа 6-аас 11 хүртэл мэрэг ухааны үндсэн үнчин дахин хэлбэл мэрэг ухаан гэж юу вэ талаараа тайлбарж байна. Дараа 12-оос 16 дугаар хүртэл мэрэг ухаан нийгэмд ямар төлөө үзүүлдэггүй мөн ямар үнчэнтэй байгаа вэ талаараа ярьж байна. За, энэ гурван зүйлийг бид хамт ашиглахыг хүсэж байна. Хамгийн түрүүлээд мэрэг ухааны дуудлага. Дахин хэлбэл мэрэг ухаан бидний дуудж байгаа, мэрэг ухаан бидний урж байгаа гэсэн үг юм. За, 1-5 хүртэл хамтаа харъя. Мэрэг ухаан нь дуудахгүй гэж юу? Уян ухаан нь дууга өндөрсөгдөхгүй гэж юу? Замын дэргэдэх өндөрлөгийн орой дээр жимүүд нийлэх газарт тэр чөксөж байдаг. Дааман хаалгуудын дэргэд хот руу орох газарт хаалгуудын үүдэнд ч тэр цангаараа хашигдана. Ингэхдээ хүмүүсээ та нарыг би дуудж байна. Миний дуу хоолойг хүний хөвгүүдэд хандж байна. Гэнэн хүмүүсээ эрүүл саруул ухааныг ойлгохтун мөн ах хүмүүсээ мэрэг ухааныг мэдхтүн. За, үнэр мэрэг ухаан цанга дуугаараа биднийг дуудж байгаа, үржж байгаа. За, мен дэргэдэх өндөрлөгийн орой дээрээ биднийг дуудж байгаа. Замын дэргэдэх өндөрлөгийн орой гэвэл юу гэсэн үг? Энийн улс төрч байгаа газар. Ирэх мэдлэгтэй хүмүүс байгаа газар. Эсвэл урдан гэд хийх боломжтой шүү дээ, тийм. Жимүүд нийлэх газар гэх юм бол цах байгаа газар. Хүмүүс их цугладаг, мэмэ хийдэг газар. Дааман хаалгуудын дэргэд хийх юм бол ер нь хүмүүс дааман хаалгууд дэргэд хамт чуулаад мэдээ хуваалцдаг. Мөн ямар нэгэн сэдвийн талаараа хуваалцдаг. Мөн ямар нэгэн шийдвэр гаргадаг. Альван газар чи
даама хаалгуудын дэргэд байсан болохоор бидний альван газар хүмүүс ирждэг газар, шийдвэр гаргадаг газар, мэдээлэл авдаг газар гэд хийх болно. За амьдсан хаасэгүй бурханы мэрэг ухаан бидний дууддаг. Хүмүүсээ химээ. Та нарыг би дуудаж байна. Бурхан бидний дуудаж байгаа гэсэн үг. Бурханы мэрэг ухаан бидний дуудаж байгаа гэсэн үг шүү дээ. 7-р бүлэгээрээ дамжуулаад сурсан шиг садар имчи бидний уур татдаг. Харин бурхан чи бидний дуудаж байгаа шүү дээ. Тийм учраас бидэнд сонголт хэрэгтэй юм. Зөв сонголт хэрэгтэй шүү дээ. Бурхан минь би сонсч чадаагүй хэмээн шалдаг та бич болохгүй. Чигтний нэг нь арын сүнс та нарт хилж байгаа үгийг сонсгтун хэмээн эзэн Есүс дахин дахин хэлсэн шүү дээ. Бид чихийг нэх хэрэгтэй. Чихээ сунгаж мэрэг ухааны хоолыг сонсох хэрэгтэй. Бид үнээрээ хүсэх юм бол сонсож чадна. Хамгийн чухал зүйл маань би үнээрээ мэрэг ухааныг сонсхийн тулд хүсэж байна уу гэсэн асуулт юм. Та мэрэг ухааныг авахыг хүсэж байна уу? Мэрэг ухааны тухай хоолыг эзний үгийг сонсхийг хүсэж байна уу? Гэх юм бол та мэрэг ухааныг сонсох болно. Харин үнэндээ жирэмдээ бид хүсдэггүй шүү дээ. Өглөө босоод хамгийн түрүүдэд бид юунд цагаа өнгөрдөг вилээ? Юуны өмнө эзний мэрэг ухааныг сонсхийн тулд цагаа өнгөрөх бол тугай. Чигхээ сунгаж эзнээсээ залбирч. Эзээ минь надад мэрэг ухааныг өгөөч хэмээн хамт залбирах бол тугай. Тэгэх юм бол таны амьдралд шал өөр болно. Таны амьдрал дээрээ бурханы мэрэг ухаан дүб дүүрэн байх болно. За дараа 6-аас 11 хүртэл мэрэг ухааны үндсэн үнчээний тухай ярьж байгаа. Дахин хэлбэл мэрэг ухаан гэж юу вэ талаар ярьж байгаа шүү дээ. За 6-аас 9 хүртэл төрүүлээ харъя. Сонсогдсон учир нь би сургалчид зүйлсийг ярина. Би чөп зүйлсийг ярихаараа ама нэх болно. Учир юу хэмээвэл миний ам үннийг өгүүлдэг. Харин хорон санааг миний уруу жигшдэг билээ. Амнаас минь гарах үг бүрүү шударга чөп бөгөөд тэр үгсийн дотор мурийж хазайсан хийгээд ганцсан юм огт үгүй билээ. Үгс маань ухаарч нэгэнд чөп төв тодорхой бөгөөд мэдлийг олж авахстад чөп юмаа. Мэрэг ухааны тухай тайлбарсан байна. Мэрэг ухаан нь дахин хэлбэл Библи дээрээ ярьж байгаа мэрэг ухаан нь Бурханы мэрэг ухаан нь ертөнцийн амьдрах арга мэхээсээ шал өөр юм. Ертөнцийн амьдрах арга мэх гэх юм бол арай жилтэй байх болно. Үнэн бус байх болно. Шударга бус болох болно. Өөрөө ашгийг олохын тулд ямар нэгэн аргыг гаргадаг. Тэр нь шударга бус байсан чи хамаагүй. Би өөрөө ашгийг олбол сайн гэсэн утгатай шүү дээ. Ашгийг илүү сайн олохын тулд нэг аргыг гаргадаг. Энийн ертөнцийн мэрэг ухаан юм аа. Тийм учраас ертөнцийн мэрэг ухаан нь шударга бус, үнэн бус байх болно. Харин эзний мэрэг ухаан нь тийм биш юм аа. Эзний мэрэг ухаан нь байнга төгс, шударга үнэн, сайхан, арьюм гэсэн үг юм аа. Тийм учраас 6-р ишлэлдээ юу гэж хэлж байгаа билээ? Сурвалжид зүйлс гэж хэлсэн байна. Сурвалжид зүйлс гэх юм бол хаан тунхаглач байгаа хамгийн нандин зүйл гэсэн утгатай юм. Хаан тунхаглач байгаа бөгөөд хамгийн нандин зүйлийг ярьж байгаа юм чинь тэр үгийн эсрэг хин ярих боломжтой билээ. Тэр үгийг хин үгүйсгэх боломжтой билээ. Хинч чадахгүй. Дахин хэлбэл хаадын хаан дээдийн дээд болсон бурханы үгээсээ гарсан үг тэр нь мэрэг ухаан гэсэн үг шүү дээ. Тийм учраас им мэрэг ухаан дотор хаан болсон бурханы мөн чанар оршдог. Цагирах үндэс жарчин оршдог гэж үү. Жишээ хэм бол мэрэг ухаан нь зөв зүйл гэж хэлсэн байна. Үнэн гэж хэлсэн байна. Бузар мөг жигшдэг гэж хэлсэн байна. Шударга зөв гэж хэлсэн байна. Хорон санаг жигших зүйл шүү дээ. Тийм учраас ухарах нэгэнд төв тодорхой зүйл гэж хэлсэн байна. Юрин ихийн хүмүүс энэ талараа мэддэг, ойлгодог. Энэ үнэн зүйлийг хүлэн зөвшөрдөг.
Бүх хүмүүс хүлийн зөвшөрдөг Бурханы үнэн, Бурханы эм чигч шүү дээ. Эзний эсрэг хідэн хүмүүс эсвэргүүцэх боломжтой харин ерөнхийд ихийн хүмүүс хүлийн зөвшөрдөг ямар нэгэн үнэн зүйл маань мэргүнхан гэсэн үг шүү дээ. Жишээ хэм бол эрэгтэй хүн эмэгтэй хүнтэй гэрлэх зүйл. Энэ нь үнэн, энэ нь мэргүнхан гэсэн үг. Харин бүр дээр үед ч байсан харин сүүлийн үед илүү хүчтэй болж байгаа ямар нэгэн бодол санаа, үчил бодол маань юу вэ гэхээр эрэгтэй эрэгтэй хоорондоо, эмэгтэй эмэгтэй хоорондоо гэрлэх, секс хийдэг энэ гачин муухай зүйл маань эцний дэг зурамыг сүйдэг гэдэг. Энэ нь мэргүнхан биш шүү дээ. Энэ нь мунхаг зүйл байгаа хэвгүй юу? Мэргүнхан нь юу вэ? Дэг зурамтай бэх. Бурханы эм чигттэй бэх зүйл шүү дээ. Чуулган ертөнцөөс магтаалыг авч чадахгүй дөрмжлэлийг авдаг үе байдаг. Яг л чуулган дотор байгаа итгэгчид амьдралаараа эзний мөн чанарыг харуулж чадахгүй учраас Бурханы цагирах үндэссэн зарчмын дагуу амьдрдаггүй учраас юм а. Тахин хэлбэл чөп шотрак Бурханы үнэн байдалыг алдсан учраас шүү дээ. Тийм учраас мэрэгэн ухаанаар эмдэрнэ гэсэн үг нь Бурханы цагирах зарчмын дагуу чөп шотрак үнэнээрээ амьдрах зүйл юм. Тэгэхээр энэ мэрэгэн ухаан нь энэ дүрцэнчтэй байгаа ямар нэгэн хууль мөн хүмүүсийн мөн чанараас илүү агуу гэсэн үг юм. Энэ дүрцэнчтэй байгаа ямар нэгэн үнчэн бодол санаа эсвэл материаллаг ямар нэгэн зүйлээс илүү агуу гэсэн үг юм. Им мэрэгэн ухаан нь энэ ертөнд байгаа юугаар ч харьцуулж чадахгүй шүү дээ. Тийм учраас эзэн бурхан бидэнд хэлж байгаа. Им мэрэгэн ухааны хайктун, койктун, авктун гэж хэлж байгаа. 10 дугаар 11 дээр хэлж байна. Шалтын цагаан мөнгийг бус харин миний зааварыг авктун. Шилж авсан алтнаас мэдлэгийг авсан дээр. Учир нь мэрэгэн ухаан нь батмаргаас чи илүү үнэтэй хүсч болох ямар ч зүйлсийг түүнтэй зүйрлэх ин аргагүй. Тийм ээ. Бид альт мөнгөөс илүү мэргухааны авах шалтгаан нь юм байна. Дараа хамгийн сүүлийн хэсэг 12-оос 16 дээр мэргухан нийгэмд үжилж байгаа нөлөө буюу үн чиний тухай ярьж байна. 12-ыг харъя. Мэргухан болох би эрүүл саруул ухаантай хамт оршдог ба мэдлэг хийгээд хэрсүү ухааныг олдог. За, мэрэгэн ухаан ба эрүүл саруул ухаан нь хамт оршдог гэж хэлсэн байна. Энэ хоёр нь хамт явдаг гэсэн үг юм. Баян хамт байдаг. Мэрэгэн ухаан гэх юм бол ойлгомжтой. Эрүүл саруул ухаан гэвэл Иврий Библи эх Библийг харах юм бол болгоомжлох зүйлийг ярьдаг. Шорт шорт шийдвэр гаргахаас илүү тунгаан боддог. Эзнээсээ асууж, жалбарч, эзнээсээ хариултыг аваад шийддэг зүйлийг ярьж байгаа. Яард шийдэхгүй эзнээсээ бат үгийг аваад шийдэх зүйлийг ярьж байгаа. Мөн мэдлэг хийгээд хэрсүү ухааныг олдог гэж хэлсэн байна. Хэрсүү ухаан гэх юм бол ялгварлах хүч шиг ярьж байгаа. Бид мэрэг ухаантай болох юм бол эрүүл саруул ухаантай болох юм бол мэтлэг бөгөөд хэрсүү ухааны ялгварлах хүчийг олох боломжтой гэсэн үг. 13 дээрээ эзнээсээ эмээ хүй бол хорон мөг үүсэн ядах явдал юм. Барднал ихэмсэг жан хорон муу зам ба гацсан амиг би чигшдэг гэсэн байна. Эзнээс эмээ хүй байх нь мэрэг ухааны үндэс шүү дээ. Эзнээс эмээж байгаа юм чинь мэдээж хорон муу үчин яддаг. Мөн бардамнал ихэмсэг зааныг чигшдэг. Бурхан үнэндээ бардан хүнийг үчин яддаг. Бурханаас мэрэг ухааныг олох юм бол бид даруу болох болно. Ямар нэгэн үр дүн гарсан гэж амархан ихэмсэг зан гаргадаггүй. Өөрөө суул харин эзэн надад тусалсан. Эзэн алдраш шиг химэн ярддаг. Энэ мэргүнхан шүү дээ. 14-ийг харъя. Жөвлөгө хийгээд эрүүл саруул мэрэгэн ухаан нь минь. Би болвол оюун ухаан мөн хүч нь минь. Энд би гэж хэлэх юм бэ?
미니흑에 질선 쇼데 인 미니흑에 힘베 이는 메르공항요마 보르카나 실선 메르공항 쇼데 저부드가 보여 이룰 사로 메르공항 이는 메르공항게 승옥 이스불 보르카니 흑게 승옥 쇼데 이는 보르카나스 일승 주일게 승옥 이임 후치 잣달 힌디 히릭티비데 항드 히릭티요마 예전 보르콘 임 메르공항이 힌디 억승백에 히레 아담 하와트 억승 자기락 퉁 힘에 예전 디디닉 유로슨 쇼대 으승 리미드지 은으로 으뜨금 벌지 인 가짜리 자기락 퉁게 질승백아 이클릴 니긴 허리 냄리래 하딘 하앙 벌승 예전 보르콘 아담이 하앙 힘행 터밀승백아 지인 디디닉 자기락 퉁 아담드 히르기때 베승 메르공항 것 주블그 이룰 사로드 메르공항 것 임백아 예전에 쓰일승 메르공항 이는 우는데 자이르트 항드 히르크테 주일수요마 에스몽 비디닉 하미 히멘 도드슨 쇼데 타나르불 항드 타일치게 질슨 쇼데 비디닉치 임 메르쿠한 히르크테 베가 아롱 타 와롱 조르가 하이 테리 투카 일루 터트루가 이르슨 베가 하드 나타르 항 칠득 자르크치 나르 나타르 쇼터크 베달릭 덕도득 타이치 나르 볼롱 야츠구르트 노드 즈부르 슈드그 북 хүмүүс натар захирдаг. Тимэ. Энэ ерцэнд байгаа хаадууд ясгууртнууд мэрихуанара хаанчлах боломжтой. Мэрихуанара захирах боломжтой. Бурханаас ирсэн мэрихуанара өөдрдөх боломжтой гэсэн үг юм. За энэ нь мэрихуан нийгэмд үжилж байгаа нөлөө юм. Мэрихуан өөдрөгдөгчдөд нөлөө үзүүлдэг. Мэрихуаныг өгдөг. Өөдрөгдөгчд нийгмийг, улс төрийг сайн өөдрлөх боломжтой юм. Мэргунхан, Бурханаас ирсэн мэргунхан үнээр чухал. Манай гэр бүлийн төлөө чи чухал, манай хамт олонны төлөө чи чухал, манай улс төрийн төлөө чи чухал шүү дээ. За түгүнэл тэр ярихыг үсэж байна. Мэргунхан гэж юу гэдгийг сайн мэдэх хэрэгтэй. Мэргунхан нь амьдрах арга мэх биш юм. Зөвхөн өөрийн ашигын төлөө хэрэгтэй зүйл биш юм. Мэргунхан нь нийгмийн төлөө хэрэгтэй зүйл. Мэргунхан нь хамт олонны төлөө хэрэгтэй зүйл. Мэргунхан нь манай улсын төлөө, үндэсний төлөө, дэлхийн даяар бүх үндэснүүдийн төлөө хэрэгтэй зүйл юм. Мэргунхан нь ариун, шударга, үнэн, зөв, мөн Бурханаасаа эмээс нэрэ бузар мөг жигшдэг зүйл шүү дээ. Ийм мэргунхан бидэнд байх юм бол хааны эрх мэдэл, хааны хүч чадал бидэнд байх болно. Тэгээ би гэр бүлийг сайн захирах болно. Бүх эчгүүд өөрийн хүүдүүдийг, эхнэрийг сайн хамгаалах болно, халамжлах болно, өдөрлөх болно. Мөн хамт олонныг сайн өдөрлөх болно. Шаашдаа үндэстэн улсыг сайн захирах болно. Хайртай хүмүүсээ, ийм мэргухан таны дээр байх болтугай. Тэгээ та им мэргухааныг өгөөд, тэгээд эсэн бурхангаасаа тэгээд мэргухантэй танаар дамжуулаад, таны гэр бүл, таны чуулган, таны хамт олон жүргдөх болтугай.